За зүүн ажиллагаа. Зүүн. За. Зүүн. Би наа зүүн мөв гэдэг. Би таар зүүн хийж үзлээ. За. Яг зүүн. Зүүн дуулж үзүүлэх гэдэг юм уу гэж үзүүлсэн. Зүүн хийж үзлээ. Би зүүн дуулж үзүүлнэ. Тийм ээ. Би өнөөдөр Хөөе, хэр их лоо ярьлах юм бэ? Ерөнхийдөө 1 2 3 4-ыг ярьж. Үгүй гэхдээ эн чинь нөгөө юу вэ штэ? Жижиг том жижиг том лоо байгаа байхгүй. Тэгвэл бүгдийг ярьчих. Юу вэ? Чим бэмидэхгүй би чамд итгэж явсаа харин нада хоёула нэгэн голын хоёр эрэг шиг хоёр эрэг тэтгсэн тий одоо л ойлгож шít энэ олон чинь энэ дараа шамтай уучраагүй болохоо 18 нас сайхан нас шүү намаа цэл залуунаасныхан гал дүлөөр батарч сэтгэл зүрх хоёртой шатаж явах үедээ за чи ингээд бол би нэг дүрмэн мөрөд хэлий яг тэр дуутаа ч албатай ганц шоу жигүүрт нисэн ганц мод гал болохгүй ганц хүн айл болохгүй мөнгө өгөхөөр байна. Чи бит хоёр сая хараа. Гэхдээ чи бит хоёр зөө. Хараа гэсэн. Чи бит хоёр сая энийгээ тосч. Чи сая сая филтчлээ наа. Миний аян дөлгөнө. Хоёлын тэгээ дунд мөнгө тавьчих. Баярлаа байна. Баярлаа. Гэхдээ энэ дууд болж идэлээ. За энэ дөг 20,000 төгрөг гэсэн дөлгөө ихтэй зориулсан. За дөлгөө зориулаад тийм ээ. Дөлгөө нор их уу гэдэг дөрөв дээр дөлгөө гэж хэлсэн шээ. Сассан дэ дөнгөж бийсэн захтими. Ай та хохон охин мэ. Би нуугаа хийх шийдэл өс юм шиг юм. Ноцтай хийхтэй. Үш энэ сэсэри чи оюуны өмчн хин дээр байт юм бэ? Энэ сэсэр юм шүү дээ. Сэсэр усад байдсан шүү дээ. Хуучнаар сэсэр усад. Сэсэр усаас гаралтай гэж юу юм? Яг нь нөтг орсоос гаралтай юм цаас гэж байгаа байхгүй юу? Орсыг сэсэр гэдэг юм уу? СССР гэдэг шүү дээ. СССР байсан шүү дээ. Р. Аа. Хөөс хийдэг үү? Тэгсэн ус юм уу тий? Орсоос гаралтай гэж юу? На энэ баг л их гоё л доо. Төвшөө. Жохон байжа цөөв их дуулаад залуу байхдаа тайлхгийн охин явахдаа арын очин сэрүүн цагаар аргаан цаар яваг шүү. Ата хөрхөн охин зэрэг сэрүү цагаар битгээ нуугачтай хүнд хартагаан хилээчтэй. Наг дахиад дахи. За чи өгдөн шүү дээ. За яг энэ яг яг орцонд ингэж дуулж явсан юм шиг өгтөөд бид нар шалэг шалэг өгтөө. Өгөх. Юу шигтэй дуулаад дараа нь өгнөс. Ороод өр болгоо айлаа та. Шубри бап, шубри бап, шубри бап, шубри бап. Шисэн цагаан ганцаар ёшо. Сисэр усас гаралтай сицхэр цагаан. Үе. Тэр найз минь ортоор ингэж юм шүү. Тэр дуу хоёр ямар гоё хөсөн юм бэ? Ингис сисэр усас гаралтай. Аа. Чи миний фэн юм биш. Миний өөр юм гэж байгаа юм чи. Чи сисэр ингэж рокор дуулсан хэрэг юм би яа хаа. Хара. А 20,000-аас хариулт авъя. Үний хариулт юу? 20,000 хариулангийн нөгөөг юм уу? Хариулт авмаар сонигдчихлээ. Хариулт авмаар сонигдчихлээ. Биш явах гэсэн чи мөнгө тутчихлаа яа. За таяр болсон бол би цөөнга хийе. Одоо тэр хооронд дилгэний ариун 2-1 дууд бол да. За тийм дуу баглаа шна. Биш
Таяр таяр. Энд чи харин гоё юм шүү. Зааж гараа. Таяр таяр мөнгө байгаа юм уу? Мөнгө байна. Сая 20,000 төгрөг өгсөн байна. Таш тутанда. Битээр дуулалт ихтэй ер нь таяр сэгсэрч юм байна. Сэгсэрч юм байна. Чинэ. Энэ үер бас алилж чадж байгаа юм шүү. Таяр бүр ангаагаад мөнгө мартаад. За энэ би яг бүх газар олжуулаад. Битээр я дуусан чинь энэ тийм захалтын цахилга орж ирээд байгаа. Аа шинэ жилээр. Тийм ээ. Окей, шинэ жил. Энэ дуу би төвшөө зориулээ. Орцонд. Нэг сонсож байна уу? Төвшөө зориулээ. За. Энэ бол төвшөө зориулсан яг төвшөөгийн дуу. Нэг сонсож байна уу? Тийм болно. Мох өөртөө итгэлтэй тийм. За тасс шта гараа тишээ. За манайхан байна уу? За та ингэж ярьдаг юм шиг. Тийм ээ. Бүгд за бүгд гараа тишээ. Аа та байж аим. Энэ дуу төвшөө зориулсан. Тийм ээ. Бүгд гараа тишээ. Yeah! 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 Энэ болтах шиг болтах. Ингэстэй тийм. Ингэстэй. Зумуси. Аим ихсэн юм. Yeah! Yeah, тийм ээ. Зин зэцгсэн нэ. Йоо. Чи яг тэр дарган сим байна. Чи та дарган сим байна. Ой. Дарган сим байх гэж. Чи нэг тэн нара үйлж байгаа юм чи. Зүүн хөө. Хоёрыг атсан ч сагаад байна. Төмшөө хөө. Шанзар дуудаад байна уу та. Яа. Монго яа. Хатаа дулаарч байгаа орчны захиалга ер нь тоо гэж бохгүй байна. Орчны захиалга гадаа дулаарч байгаа нь энэ охин нэр орчны захиалга тоо гэж авахгүй байна. Бохгүй юм яана. Хараа голын нэрэг дээр хачин хөрхөн охин байлаа. Үзэжтэй. Чамаг бүр гитараар зөвхөн алчмаа. Яасан хогийн басаа байна чи. Энэ хоёр ус бүтгүүлэн мөнгө авъя. Энэ бацаач яг бүр дургуун үрчлээ бүр. Гитар юм онгоцыг бүр өстө гарт л авдаг шүү дээ. Төгин. Багийн мотын хэсээр. Бисний дуу ээдг үзтээ. Хараа голын иргдээд хач хөөх охин байлаа гэтэр гээ. Оо. Анхудаас сонсч тийм дуу. Хамаагүй би түнте хачин жигтэй яриа өдлөө өдр гээл. Зур балиар нэр харгуул. Найрны гол дуу гэдэг юм шүү. Дөлгөнөө ариунаа гуруу хойцоо хийж эдлээ. Офс дээр цунга хувааж хувааж эдлээ. Сонгон хэдин. Сонгон хэдин гэж тасгсан. Сонгон дөрөв. Сонгон дөрөв. Сонгон дуртай юм шүү. Сонгон дуртай юм гэж дуу сонгон дөрөв асуулаа гэдэг юм шүү. Сонгон. А миний гэрээс юм. Сонгоны хөөмөл байх шиг байна. Дург сайн, топ дург сайн байна гэж бодох үү tie. Эхний зүйлэр бөөчөө тэдэг ирүү цагаа. Алтай магтаал явчихна уу? Төвчин бэрээ. Оо, би нэг 12 жилийн болох гэж. Юу, гуцаад энэ арай юм сэргэж байгаа. Энэ отхоо үтрэх юм байна. Аа би зүйл хэлсэн. Оо, тэн дон дин дон гэчихсэн. Яг тэний зүйл эргэж. Наа, чич чи юу юрсэн? Охин охин яаж чадахгүй юм аа? Чи яаж энэ дөлгөөнөө байсан? Чамаг тийм нарсан. Яг тэний зүйл эргэж. Эрүү цаа. Нэг тийм юм. Эрүү цаа. Бисэн дум дам гэхэл нөгөө яг тэр аяд зориулаад л ингэж явах хэрэгтэй болов уу зүйлээр ингэ оруулаад ирсэн чи хари 12 жилийн дуу ш алтай магтаад ирсэн би. Яаж шууд блоклох чи чи нэрээ. Шууд блоклох чи ш нөгс нэр. Нэг. За ингэж бондо цайтам явах уу? За тэгээ. Та бүхэнд аа. Бүхэнд аа. Уга юун заах юм бэ? Шилтээсэ гэж. Энд дуу зориулъя. Энд ч нэг цайтам чи л да. Ариука нөгөө өсөрдгүүдийн нэг бол тэгээ. Энд цайтаа яг энэ цайтаа нь таалагдахгүй байна. Цөөн флэ тайм. За чи бол байна нөгөө нэг. За. За зүгт би нөгөө Испани яа тогтох гэж. За тэг. За тэнэгт ч үгүй. За. Та хачуур мачуур. За.
зүг. Аа зүг. Аа зүг. Болж байна, болж байна. Хөөе, бодог. Хурцоо сонслоо. Энэ ингээд чи нэ цаашаа явал та хараад ичих зогсолт игээдэх юм. За болцсон шүү бэлтгэл ажил. За жангуу мэдэл туслаа. За. За. Одоо шүү дээ. Би энэ одоо нэг чам шилжүүлье. За гэлээ. Би цөөнгөө хий. За би таныг айлгуул. За зүйтэй. За би дуулъя. Зүйтэй. Залуучууд. Залуучууд мундаг ба шүү. Хөөй. Чи мик урдаа юу шүү. За энэ хоёрыг яг хоолн дээр үзнэ. Та нар намайг харах гэдэг байсан тээ. Урсгал болно. Хоол яаж хийх вэ? Яруудаа харамгүй бөө. Та чи нөгөө ураас байсан юм яваад байгаа юм. Да да ра ра. Ба ба ба. Ба ба ба. Ба. На чи нэг хараа. Нэгдүгээр утсан ямар байлаар дуурад байна? Дин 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 дин. Миний гитарыг битэн муха болгоораа. За, эмийн үгсээ уулах чадах юм байна. За, эмийн үг. Тэр нэр чин би за бүх тул болъё. Зүйтэй. Дум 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 дум. Танхнаас ч бүх тул болъё. Зүйлэр бүчөө байдаг ирэв. Амар байлаад гэсэн юм гээд яг энэ хайтан дараах гэдэг. Би зүгээр болчоо. Би зүгээр болчоо. Ирүү цагаан холгоныг нь жилье. Тэгээ дараах нь өхрийг дуулмаар. Аа за. Өхрийг өгч. Ий сүүлэн хизүүхэн байд. Эндээ ээлтэй өхөр хоёр жилье. Аа. Тэгээд гурав дахь нь I'm going to go to the house. Аа, суу тав дөхөө. Оо, тав нь юм уу? Тэг, мөнгө авъя. Хариуцаа. Бод толцоо. За, 6. Хулгана зур баг туул байлуу могой. Дуусач. Могой чи юу гэж дуулд юм бэ? Ээ, залууштай. Хүцугаари цороогод ээ. Чи тарвилаа байдаг. Аа, тийм штэ. 6 чи татна. Тэг. Аа, яа, бүгд бүгд гээд байна. Аа. Мага хийчих жоо хэзээ. Юу юу чирнэс хатан яг ингэж ахт нь цаг мохоо угалахчул те. Яа. Цаг мохоо угалахчул. Яг уусгаж байгаа юм байна. Маа ингэж аа. Хоёр портал мэрэл те. Портал мэрэлд гитарын ирчээд алсах байгаа. Цонхроо гайтаа. Тэр нь уулаа. Тэрийг үл цааг үргэж. Энэ хаан маань бүгдийг угалах юм шүү. Хайра. Юу яриа? Барилгын дараах цэвлэгэнд явцгаая. Тэрээ өөрөө мөгий дагуулсан. Танай капач ямар капэ? Оо, мого. Оос эхүү аа.
Монголд гэж компани байдаг үстэй. Тийм шүү. Монгол компани. А, өрөө гэсэн чи цаг үргэлж цагаргална. Өрөө гэлж цагаргална. Яг нэг ирээн нэг бацаах. Яагаад цаг уугаа? Йой, аллаа алсан дээ. Фрэнд чирэлийн төвшөө бүр нулимсэн гоош шмачад. Үгүй би тэгээд фрэнд зидэг осоос шээ. Айгуу гоо стрессээ тайлдаг болчих. Тэрнээс хаад нь хуй. Мэдчихэе. Мэдэрхгүй байгаа. Би нэр тоглоомчгүй фрэнд бичигдэг болснаас хойш 7 нэг нэг удаа ингээл амар гоё яваад баштай. Аха. Тэгвэл айгуу стресс тайлгадаг тийм. Амгаа амьдрал амьдрал илүү гоё басц юу болоод. Амьдрал илүү гоё өнгө ороо. Үгүй эгөө тэрнээс хаад нь одоо бид нар ч ингээл найз нараараа суугаад хоорондоо юм ярихлаараа юу гэдгийг бусад юмнуудаа ингээл санаал тэргээ яриад тахгүй ингээл мартаад өөр ертөнцөд ингээд ирсэн тээ. Нэгсний терапи хийгээд ам шүү. Ингээл чи цэвэрлээ байдаг. Үн чи ёстой юм гаргачихаар юм шүү. Хүмүүсийн манай юуг ойлгохгүй контентыг ойлгохгүй аа хүмүүс бол ер нь ал тийш найз нараараа уулзаал хизээ нэх. Ер нь найзтайгаа уулзаал ялангуяа эмхтэй хүмүүс ч бүр найзтайгаа уулзах аймаг стресс тайлагддаг. Тийш тээ. Тэрнээс түүний татчих юм. Найзтайгаа тийм сэтгвийн хүрээнд уулзсан дэр гэж байхгүй шүү тээ. Тэрийстэ хотлаа шүү тээ. За сүүлийн би маш их гитар тэр. Гитарыг ойлгуулъя да. Гитар ойлгуулагч залуу гэж залуу гэж тийг үе. Тэр залуу гин санчлаа. Тэрийг дараа нь өрнө. Гитар ойлгуулагч. Тий ягаад гэвэл амар тогтдог. А нөө ингэж дараа нь. Тийм ингэдэд санаж нөө. Гитар ойлгуулагч гэдэг нэг залуу нэг зэрэг фэйсбүүкээр яваддаг үстэр шнь. Мэдгүй ингээл амар тогтдог даа гэж ингэж сургалдаг. Монгол румба тоглоо. Тийм хаа. Тийм тийм тийм. Өтлөө ингээл дундар нь гараад шнь. Бид тэгтээ яг энэ гитартаа амар заван сууж гэнэ эсвэл ингэж суух хэвээр юм болов. Аа. Хинти хангас яаний. Чи на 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 энэ жишээ байна. На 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 на. Хинти хангас яаний. Наа чи энэ 80 нэрсээ болохгүй юм. Өөр ингэж яваад л дээ. Яг эхлэн яваад байдаг уу? Дус. За за дуусаа гэдэг. Би энийг л нэг хэлдэг даавс төрчихсэн шиг санагдаад байна. Яаж ингэ хөө туслах уу? Чи ямар гурил авсан юм? Надад ч зөв хайрсан гурил үү те? Жигнээд хайрсан гурил үү те? Наа гоё юм шүү. Тэгэл бас өндөгтэй юм уу? Аа ярах. Бүгд бүгд гарсан буцаач таа. Арай хөдлөөд нь штэ. Арай. Үе. Чи битээ аврил та арай. Бахгүй мө. Болохгүй мө. Яац ээ. Яа чи бахгүй. Сайн уу? Утсны гадуур гацсан. Сонсон мө штэ. Яа. За сайн уу? Йоо бохоо мэд чад байгаа юм бэ? Юу ач юм бэ? Аа болооч. Юу хүм орон жирээд байгаа юм бэ? Юу я баяр та. Гаргач ээ, гаргач, гаргач. Бүгд тачо. Ой та чи юу хийсэн? Юу амар чанга орилч хэлтий. Йоо миний яг жих яг яа. Аа нөгөө чи юу хийсэн? Хаа мэдэхгүй юм уу? Өнөөдөр мөхөэри хоолны ээлж. Би бүрий хаалт бог хийж одоо. Аа, яг нэрэд яг хаалт дээр таарч ирж байна. Тай сайхан. Нарууми гэж. Нарууми өнгөө би нарти амжилтын. За нарууми өнгөө ярьж өгнө гэж шүү. Ийм будаг мутаач. Энэ айтаа гаштай нараа. Тийм үү. Юу гэж байна? Өнөө марцаар гаштай наач. Яг яг тайлх юм уу? Аа, эрдэнтэй. Дээр баг. Оо, тойр аа. Дээр тий. Аа. Оо, тэгвэл манай тал. Аа. Нарууны сансны гоё. Миний өөрөх штэ. Тийм үү? Тийм өөрөх. Ер нь нэг юу энэтхэг тал руу гүм. Нөт хөмсгсэ. Аа, шууд энэ ч одоо жоохон матан муурч уу яач. Ер нь энэтхэг тал руу гоо. Тийм. Бараан гэдэг амир тийм нөт хөмсгсэ. Во инна хой цаман дос юм штэ ин маа нарами юу битэрч хамт кинонд бас явж исэн за нарны зэмдэрэв штэ нарны зэмдэрэв хой манаха ин цаман байгаа мбэ тэ би нарамаа тоглохгүй юу за хүн дээр амар тоглох гэсэн
А, байна уу, сайн байна уу. Би энэ Тэг, Canon-оос ярьж байна аа. Юу, Narumi-гээд эмхтэй мөн өгөөд гэсэн чинь. А, тийм байна, тийм байна. За, миний төг юу юм аа? Би нэг энэ кино хийх гэдэг Америктөө кино хийх гэдэг юм аа. Тэг, тийм явах зав заа байна уу? Одоо нэг кинотой байгаа. Ер нь одоо ингэ дуусах гэж дуусах гэж байна. Дуусахгүй, дуусахгүй. Нэг Canon дуусахгүй юу? Дуусахгүй. Аа, тийм. За, миний төг юу шүү харин нэг юм асуудал байна гэхтээ. Мөнгө төрөх жоох юм уу? Зүгрээ зүгөө зүгөө зүгөө. Тэгээд тэгээд гэсэн чинь аа Бого тэр яг бас ингэдэ гол нь бас өөрө ганцаархнаа ирэх эмгтэй явах нь 20 эрэгтэй явах нь шүү. Гүрээ зүгээр би ирж үзэх гэж байна. Ирж үзэх гэнаа дээ. Тэгээд гисэн чинь юу явах нэ бүр. Тэгээд би жоохон юу авах вэ? Болон бүр гацгаа. За. Бого яг хөө тэгээд энэ манай төсөв жоохон таарах үед өдөрт нэг ганц хоёр хоног фрэш хөө. Гүрээ хоол ундаар явах уу явах уу. Энэ сэвэр гэж явчихсан. Асан штэ. Тэр нэг үуч чи жоохон юу байгаад. Тэр залуучууд маань ингээд дандаа цэргийн хүмүүс байгаа. Тэгээд бас өөрөгч нь бас ингээд оронч моролдоод байж магадгүй шүү гэдгсэн чи. Вэ айгуу айгуу би өөрөө очих нь олчихно гэдэг. Нэрээ яриад байна. Тэр уцаар яриад байна шүү. Тэгээд ер нь харин давсын нэр асаад багч. Гас. Өнөөдөр бид хатлиг ээ. Энэ л гайч юм. Өстө хогштой. Идэх тэгээ тоглоо заяа. Идэх тавж исэн сүгэл битсэн бохгүй. Нилээ ярьж байгаа мэдчихэж байгаа бохгүй. Аа. Тэгээ яг өдөр нэг намайг Америк сурна мөрөнд ярьчихсан. Би ч нэг тухайн өдөр кинонд явж очиж Америк руу хоёр удаа бизнесд ороод гараагүй бахгүй. Аа. Тэгээ Америк явах сурах нөгөө өрөөд тэрний өрөөдөө бид тоглож байгаа бохгүй юу нийлж. Тэгээ тэргээ дараах явсан байт юм аа. Аа, нэр явсан. Тэгээ дараа тийм нарам байлаа гэдэг байх байхгүй. Тэгээ тоглолоо уушлаар гэдэг нь жоохон амар тоглож байгаа шүү дээ. Зүгээр амны үлдээсэн шүү дээ. Аштан бэлэг. Аа, миний яг тэрийг тийш нь. Тэгээ уу. Аа, уухан. Хальсын ячиж болох уу? Уга угаагаад ичтэй л шүү дээ. Яг нь хальсын ичтэй. Чинад ичсэн шүү дээ. Хүш арилгад юм уу? Алим шиг биш юм уу гэдэг. Баярлаа хоёрт. За найс нь тасархаа цөөв яа чинь. Оо тасархаас гадна төлөгччихгүй дээ доороо. Өнөөдөр шинэ энэ маань жоохон төлөх гээд байдаг жоо шүү. Ууш аим төлөх гээд байдаг жоо шүү. Өнгө олж ирсэн байна. Аа тийм үү. Нөхөд үжихгүй да. Хайртай хоол аваад зэрэгсгээс аа шууд өгөр мэй. За хоол ямар байсан? Бодны жаарсан биз дээ. Хоол амар гойсон. Наамаа нуруундаа хөдөлж хийх үү? Манайд массаж нэпрээд авах шиг яасан. Би юу яагаадсэн шүү дээ. Би. Ми нурууны энэ тал ингээд татаад байгаа байхгүй юу? Би ингээд хоошоо тэрэн би нахли. Би сайн батаагүй. Мөрөөр хатсан. Энэ бүр өөртөө яаж хаалт хийх вэ? Би хоёроос бодон тохоог ол ерөөс хэдэг үлдэх юм бэ? Тэ? Хоёр. Энэ хоёрт ашигч хоёр маа гэж. Одоо санд дээр тавьжгаад залгаад өчих юм уу? Тэ үү. Сахан тайлж байгаа юм аа зааш тэ одоо тий? Туу аваа гаргаж оо. Аа туу. Аа юу яаж вэ? Хоцтой уу гацны хэрэг. Одоо нэг Коучинг цаавраа гэдэг шиг. Энэ хоёр чиний цаавраа. Аа, тай бод. Эсвэргээр болсон шүү дээ. Үгүй тийм үү. Тэр чи ярьж байгаа бид хоёр бод яваад. Мейкап юм надаа би бодчихсон. Бид өнөө өччихсэн байлаа.
өөшлөх ануудаар би бол бургийг аваад ирсэн юм тийм. Би тэрийг бодлаа гэд нэг нүүрэн дээр нэг өөшлөх гарахгүй гэж маадгүй гэд. Тэгээд нэг тийм өөшлөлт мэдтгэхгүй гэж маадгүй. Яг чиг уур чадвар их дээр нэг нүүрэн дээр гарна гэж бодсон шүү дээ. Яг хааруул. Яг яг аа яг нэг өвдөг дээр хааруулаад. Хааруулаад. Тэр наач өөр хаалт. Тэр хааш нэг наач өөр наач гоё илүү гоё цаа. А хүчтэй яана. Йоо яасаа. Тэгмээ ээж ингэж өмдөөл ингэж жоо. Дээш үлээл. Биер шатдаг байхгүй хэмжээгээ тааруулж байгаа. Энд чи яг нөгөө нэг өвдөж байгаа юм шиг. Тий, дээснийх нь гадуур өвдөж байгаа. Дээшээ сүгсэн байна. Аа, яг байна. Тэгээд ойгой туу аваа гаргаж манай гэрийн бас жаврыг өгөх. Сүтэ уу хачаач дуу яцсан уу? Тийм ээ. Ухастай. Аа, ухас. Чи яаж гэсэн байгаа юм бэ? Балич чи сүгсэн юм ингэсэн. Йоо! Үе. Яр бэ. Хараа ингэж чи. Өөчтэй балиат ч үстэй бүх талаар амар гоо хөвчсөн мэт шүү хүмүүсийнх нь бэ. Гэтэ. Амар гоо яг яг талаар. За өнөөдрийн За хитүү ингэ сурч. За эхлээд юу яа. Эхлээд ингэ спонжо бариад. Фэригээ дээрээс нь асгуул. Тэгээ болтныг болгий тавьчи. Миний бодлоодыг бүгдээс ангаарч. Андаа ийш бас гадаа. Тэгвэл ингэ тийрээд амгаад үзчихв. Тэгээд хэлсэн. Вау! Аа чихтэй амар замбрааг байгаа. Би бол гоё. Замбрааг нь ингэ гоё биш үү? За цааш ингэ шүү. Ингэ чамлаа ингэ чамлаа ингэ. Мөнхөрийг уучлаарай. Мөнхөрийг уучлаарай гэрэв. За. Сүнээр яа. Аа сүнээр гондолчих гэсэн. Би намайг гондолчихгүй юу? Гэтэ би уучлаарай гэж хэлэх гэдэг байхгүй. Аа. Тэгэхээр шүү. Тэгэхээр мөгий ийм уучлаарай. Мөнхөрийг уучлаарай. Аа. За, нарам. За, манай мөнх хоёрыг уучлаарай. Аа, мөгийг зүгээр уучлачих. Аа, энд уучлаарай. Зүгээр чи хамгийн сүүлд нэг багаас хэсэхгүй. Уучлаад хэрэггүй. Уучлаарай. Нэг юм байлээ. Мөгий бол навшиг. Энд юу нэг давруулаад хэрэггүй. Аа. Дараад ихсэн байх. Уучлаад уучлаад явуулчихсан юм. Энийг яг уу. Тий, наатчаа. Наатхан ингэч ингээ эргүүлэнгүүтэй. Аа, ингэч би яг ингэж үзье гэж бодсон. Аа, ари профессионал тий. Ингэч үзье гэж үзье тий. Сүртэй байгаа ч гэсэн тий. Би яа энийг харангуйцаа яаж ингэж байгаа болоо гэж бодоод захгүй. Ингэ тийм үлээ тий. Тий, тэгээ чадлаа. Аа, зүйтэй. Энэ багс нь юу гэдэг багс вэ? Одоо яа гэдэг болоо? Питер бодуулах үлээ. Сварын ком юм байна тий. Хим болоо энэ нь хор нөгөө нармынгийн заавар. Тоочин заавраар гэдэг шүү, тэ? Тоочин заавч юм бол гэж шууд камераа хараад ингэж ярьдаг шүү, тэ? Одоо чи холоос хараа. Би холоос хараа. Чи нуруугаа ингэ яа яа. Тэ тэрийг яа илтэ чи гэдэг. Яа балиар шүү, тэ? Оо ингэ таарцдаг хөхгүй. Тэ энэ юугаал марцчихгүй зөө нуруугаа. Э яа яа яа. Э дөлгөө өнө чи. А тэгмүүтэй хойлонд нь ижил заавар уу гэх юм уу, тэ? Харин яах уу? Гүй гүй нүүрнийх нь онцлогоо. За. Одоо минийх ихгүй царил яахгүй мөөгөхос. Аа, гэхдээ нөө хорлохын тулд би төвшөөг бодож байгаа шүү дээ. Эсэргээр юм уу та хоёр? Мэдхгүй эсэргээр юм уу? Яа, яа, хараа. Энэ дөрвөн гаргалтаа. За. Энэ хоёрыг нэг дөрөв хоёроо марах юм. Ань оо яг тэгэлж яа. Тэгвэл гоё юм. Тий. Дөрөв хоёроо төхөө манай. Одоо гүг одоо жишээ нь төвшөөг эмээ болгоод намайг болохоор мис охин чинь тий. Оо тэгэл та төвшөөг эмээ би болох шууд заавар гоо би болгоё. Төвшөөг wonder woman. Нэг шар парик багш нэрээ. За тэгээ миний тэр шар парикийг би өмсчих. Тэгээ тэр шар парикийг зогсон бол. За тиг тиг тиг. Би ч юм мэрлэн монро олгоё л та. За. Шар үстэй юм бол монро олох чи. За тэгэл харамгүй бол. Хар нэгэр олох юм. Болчихно. Йоо, нараач. Петер дасан дэ. Йоо. Ингээ үздэг баг. Кинон дээр бол ингээ сайхан үдлцөөл тэгэл. Нарийн болохгүй шүү. Нэг л. Нэг л болохгүй. Аа, яаш. Индер Инста амиг хөргөн болох юм шүү төшөө. Чи тавьчвал амир тарил гэх юм байна. Харик байна. За, яг Монро. Төшөө болсон Монроос зөвөн болсон шүү. Яг гоё болно. Төшөө Монро болно. Юу аа. Яа. Йоо, мөгийг хэм болгоё. Нөгөө. Бянс.
Бионс. Бионс гэж арай хэрүүтэх бахаа да. Гэтэ юм Бионс болох болох юм байна. Риана. Риана болох уу? Амар дүн хийх юм царайтай нэг амар. Амар онхоор сайн хиймэх байх нь тийм. Тийм. Опра. А я тагаад. Опра бүр амар л. Тиара л. Тиара. Биш ээ биш. Тиара хэл нөгөө нэг араа юу? Чөшөн. Йоо. Би нөгөө сайн сайн хаах. А нөх хий штэ. Хайра байна. Хайра хайра. За, түр хайра олгоё. Болж байна. Уусаач өндөр юм чи. Тэгээ босоод гой болчихгоо босоод загвар үзүүл шүү. Загвар үзүүл шүү. Тий. Хайра чи нэр нэг ийм үсттэй лээ. Нэг ийм борх хүн. Би чи би зургийн таавар харуулчих заяа. Таавар шууд ингээ хараад яг ийм сэтэлтэй аа. Монро шиг бутгах чагаад опера шиг будаа хийсэн. За, монро ийм болох юм бэ. За. А ти. Йоо, төвшө боллоо юу? Уушлаарай. Төвшө. Нэрээ яг нэрээ ийм арьс нагаад танинд хүрэх юм болохгүй юм байна. Хамгийн гол нь хардаа. Опра, энэ бутсан байгаа нь тэр шүү дээ уг нь бол. Тий, бутсан байгаа тэрээ, бутсан байгаа шиг энэ болох юм гэсэн. Тий, бутсан байгаа шиг тавь. Угүй минг зинг гэлт ер нь олохгүй бол болохгүй. Уул муурууд энэ гоё часуулаа надад. Тийм ээ тийм. Тийм байна аа, би чадна чадна. За. За. Тайра банксын бүр амар зин юм шүү. Уус би мөгийг бол яг тайра банкс болгоч чадна. Тайра юу вэ чи амар зам уу тайра банкс чи бүр үнэн кул хөөхэн заа үнэн кул анх нь харин парикгүй яг уу тэр өсөн хэлбэр зүүн болох гэсэн тийм ийм халим хөстэй хөөхэн байна уу тайрагийн богиностэй байсан зүйл нь болов мөгий тайра банкс чи нөгөө нэг америкийн нөгөө нэг гээдэг санах хэвээр байна шүү дээ америкийн дараагийн топ модель гэдэг шоу тайра эрэнэ тэр шоуны Энэ чинь нэг юу нөхгүй яа. Харин тийм ээ тий. Бүр амар зүүн те. Оо надаа бүр энэ Тайра банксын ярэм мэрэм амар таатдаг. Энэ бодгт нь ямар амар. Оо яг энэ шиг янз. За энэ тий штэ. За энэ чинь ямар удаа таахгүй шүү. Би зүгээр өөрөөр ингэж. Ой усын гой ингэж лактаад сайн шиг нь болгоч. Гүлийлгөөд. Тий усын бол хэнаа шиг лактаад гүлийлгчих жол нь штэ. Уг нь яг энэ юм байна да. Зүгээр би үгүй болоо юм. Анаач. Гэтэ бодлолт нь яг ийм байх гоё юм байна. За за за. Энийг олдож байна. Үсэн бүдэг чи. За. Найс. Би сая рандом зүгээр ингэ сонгосон. Наатаа аав. Аав. Гэтэрэ дэдэг яана одоо. За одоо тэгээ бод бод. Нүг чи сонгож монгоц энэ төр тий. Аюу Дженнифер Лопес болох юм уу? Таарай голч болцсон ч баг шүү. Тий шүтэн болох юм уу? Краш Дженнифер. А тийм үү. Тэгвэл Дженнифер Лопес. Би тэгш дөрөжлмааг байна краш. Би зүгээр энэ таарсан Таарай байгсаалд оромчлоо гэж. За түүн. За цагаа явуулаа шүү. Цаг явуулаа шүү. 20 минут. 20 минут. Окей. Тэгээ Мэрилин Монро. Таарай Банкс. Таарай Банкс. За төшөөг би хавтал болсон шүү. За. За. За хамгийн түрүүнд эхлээд арьсаа чигшүүлнэ. Шууд бодож болохгүй. Чигшүүлэг мист түрхэнэ. Наад мист түрхэнэ. За. За, ээлжлэл түрч. Тэгээд бас түрхэнэ араас нь. За, болно. Хитрхийг тасаа хэрэггүй. За, шат тасаа. За, тасаа түрх. Хамрын нас ингэж байгаа түрх юм аа, тий. Тий. За, ингэж алуудаа. Цааш түрх шүү дээ. Энэ хэсэг рүү. Тэрүүгээр ажиллаа. Яана. Одоо ингэжтэй юм хүмүүс хараарай. Айва мэрэгчлэг байна. Хараараа юу? Өргөж мөнгө татчих мацаа тий. За цасан. Тасаа боо. Тасаа. Тийм үү тий. Айлч болно. Эмөөг би. Би ч үдэт арай. Хөөй. Энэ нарны тас энэ. Нарны. Яасан үдэт цагаан. Энэ болохгүй үдэт тий. Болно боллоо. Яасан юу? Хамаагүй. Могийн чи. Түшөөд яа мөхө урчиж ине бэ? Мөг бодог болохгүй байхгүй. Хамаг юм юм гэж ингэж чинь. За окей. За. Мөгийн хамаа. За тусаа төгсний дараа. За. Нөгөө одоо ингэдэг байхгүй юу? Арс арс нөгөө аяг юм уу бохирдохоос хамгаалаад. За бол бейс төрөх хэрэгтэй байхгүй юу? За. Энэ нэг мекап энэ үү? Тийм. Тэгээд танаа таа бабаар төрчих гэж. Энэ өөрөө нөгөө кремний хорыг арс руу хам оруулахаас хамгаалаад аа ийм юм бэ тийм үү? Тийм пленк хамгаалтын бүрхүүл үсэх байхгүй. Үгүй ээ. Тэгээд шууд крем түлээд хаа. Энэ миний чинь крем бүгд яаж авчихсан юм? Тасараа хорцсон юм байна шүү дээ. Хорцсон байгаад крем чинь гэдэг байхгүй. Ашгүй чинь нүпрөө орсоор аваад ингээд нөгөө нохордуулаад идэг. Тэгэхээр чи давхар үсэхдэг. Oh my god. Яг тэгээд л чи тухай бодно гэж байна. Би амар нүчлэлтэй л нүчлэлтэй байх уу? Харьяах гэдэг юм. Одоо тэгээд нүхчлээс сайн агшаа гэвэл юу? Энэ бейс мөн тийм. Би чи их тохой бодно гэж хурдан байна уу? Тавиад байх хэрэгтэй. Шавар.
Шавар маска. Өдрөд өгнө. Энд чинь крем шиг юм уу? Крем шиг шээ зүгээр ингээд нэмкэн төрчих. За. Төрчих шиг ажилла. Нүдэ инксэж очоо. За болцоо. Одоо крем ээ. За энд хоёр төрлийн крем байгаа. Өнгийн таар. Энэ дайсны хамгийн хурдан юм бэ? Албаар цагаан болох гэж юм чи. Хамгийн цагаан гэвэл үү шүү дээ. Нэг нь цагаанаар, нэг нь бороор юм байх тийм үү? Бор юутай юутай альчаач. Жохон цайвар болгоё гэвэл энтэй альчаа. Тэгээ тэхүү. Бор нөгөө нүдний тентэй альчаач болох юм уу? Мөгий бараг нүдэд анаа байж дээ. Зөв шинэ гарах гэдэг юм. Тингээ амраад хинийг мөгийг болохоор жохон цайвар болох юм. Мөгийг ингээ хөвшөлч тийш. Бор болох юм шиг. Юу аа сүүлэртэй ойлно. Сүүлэртэй. Юу мөгийг юу солироод байгаа юм бэ? Үгүй. Бор болохын тулд сүүлэртэй ойлно. Үгүй. Сүүлэртэй. Надад амар бор крем одоо харуудад хэрэгэлдэг крем шиг байдаг байхгүй. Тэрийг авчираг байхгүй би өнөөдөр. Аа. Тийм учраас сүүлэртэй л ойлно. Өөр гарц бах. Зөвөр тэгтээ буцчаад юу ачих хэвчтэй юм шүү. Сүүлэрт гарчих юм шиг. Бур гарчих юм шүү. Сүүлэртэй ойлно. Сүүлэрээ авчираг юм шүү. За яаж. Натаа өстө тийм их сүдэр шүү. За мияр зүгээр ингэ байж л та хараа. Аа дөлгөөнөө сүдэр байгаа мó? Байхгүй. Оо ямар сүдэр юу? Гэрэл сүдэр. Мэдхгүй надад зүгээр тэн л байна. Би энэ бэйсик зөв төрхснөө буруу төрхснөө. Миньяр зүгээр хөдлөнгө зөв юм шүү. Одоо кремэд хөдлөн заяа. Энэ крем харин жоохон цайтах гад байна. Хөө яач аа нүдний борт ингэ ялчих чи. Харин бэйж байгаа. Хөө наад хүн чинь юу маск төрөд ам уу? Бэйж байгаа. Яач ч би энэ камерыг тийшээ дайрлах юм. Гэхдээ та нарыг бүксийг аваад байна. Та нарыг бүксийг гүнг. Уучлаарай. Төвшин баяраа. Одоо нэг юу ажил хөдөлгөх гэж. Одоо наач болчлоо шүү дээ. Төвшөгийг дууслаа. Одоо паникэт. Одоо уруулын бодоод болчлоо шүү дээ. Төвшөгийг. Оролцоо бодоо мингээ тавиал болоо юм шүү. Маск зүтэн шүү. За багш багш би одоо яах вэ? Оо наач юм биш дээ сүдэрчэн. За энэ дэр одоо наатаа сайхан хайлан хөлн за хайлангууд энэ бүр юм хар болох хэрэгтэй. Хөр контрастны юм болох. Хөөе тэгтэй шүү дээ тий. Тэгтэй шүү дээ яг энэ. Амар гой зөвлөгөө өгч өгчтэй. Ийш хар хар хийнийг дах юм. Хөөе. Энэ тул чи нэрээ шүү гой яг моно. Наа тайртай дэна. Наа та хатлуулаач. Чи хамгийн бороор бодод байгаа шүү дээ. Яг тийм үү. Окей тэгтэй цагаантай холсон шүү дээ. Чаа сүүдээ нөгөө наахан дээр арика наахан дээр шууд бар кэрэ минут жоо байна. Хүний юу шүү юуруу нэвчихгүй өөрийгөө ботно. За за зүйтэй. Аараа ятгаад юм уу зүгээр хөдлөхгүй байл та. За одоо хоо. За одоо кремэ. Хүш минутны чинь 4-1 нь явцсан байна. Аль хөдлөнгөө зүгээр байж та. Ятгаад юм аа. Тийм нэмхэн нарийн хаша багшаа. Энэ таны крем их гоё крем байна багшаа. Харинтахгүй яагаад тийм бэ? Наа чи юу бие хүмүүс зүгээр гэж хэлдэг хэн. Зулгаахгүй наа чи зүгээр нааж байгаа. Өө зүйтэй. Гуд. За тэгчээд араас нөөд дарах хэрэглэх байхгүй. Аа. Ингиж хүмсийг дарддаг. Фэшн шоунд дэр дандаа ингиж дарддаг байхгүй. За одоо яах вүлээ багшаа. Гуд. За. За одоо нунтаг бүдрээ тавина. Мөгийг өшөө харлуулаач. Жи ямар илүү үнэтэй өөрийгөө яа гэж. Шууд тавч. Одоо энэ хараа мөгийг харчих. Тэр зүгээр байна. Энгээр нь байна. Яаж ийм хараа? Маац. За шууд хэлчихлээ байна. Тавч. Тэ дэше духын дандаа дэше чиглэлтэй. Ээ зүйтэй. Энэ үгчээ хөөх сурчаар үгтэй. Хөө ямар гоё юм бэ? Баярлалаа багшаа. Аа. Тэлэг нууртай. Гоё байна багшаа. Багшаа. Хөөх шээ багшаа. Тэр нэр гарч байлаа гэж. Баярлаа гэшаа. Би би би. Баярлаа гэшаа. Нэр баярлаа. Түнгөө хэлээ. Оо зүйтэй. Энэ маникюр гэдэг чинь бас хогийн ажил байт юм шүү. Маникюр. Юу маникюр ч юм бэ? Дүнгийн аван гота. Мэйк саяныхаа тавьсан. Питер ч гэж юу болж байгаа вэ? Питер ч гэдэг юу нь болж байгаа. Модель золиос. Хоёр модель шүү дээ. Модель. Юу золиос гэж харинч. Харинч бүр алдчихсан юм байна. Нүдэн. Йоо, тэгтээ төвшөө харсан чи бүр бодмаар гусган тагш. Бүр өнөө ээ зүт. Хүү зүгээр ирүүн бол зүгээр шүгрээд ирдэн шүү хараа. Хүү яа. Ээ? Нанд хараад ирсэн. Найс. Би нүгчээд хараа. Яг. Яг чи хамаг нүдээ бодоод чи яарэ. Хүү чи зинэ. Би тэшээ харснаа ярих гэж
За, одоо хамар байна шүү дээ. Хамраа хурууныхаа өндгөр ингээд. Жий ойртуул одоо харагдаж байна хамар нь жий ойрхон байна. А за тийм байна. Чи болохоор өндөр айгүй өргөн тавьчихад байгаа юм. Нүдэ. Шаваад өгсөн байхгүй юу? Чи шавуулах байх. Эзүүтэй. Аа. Жохон ингээд сүхөтөрч хитрээ доордсон байгаа байхгүй юу? Жохон дээр болоход энэ хавцаа тавиад өгдөө. За. Багшаа буруу ярьж байна. Багшаа, багшаа. За, болсон уу багшаа? Нараагшаа. Аа, нараагшаа. Оо, гуд. За, одоо нүдний тэнэ. Мэн. Харин шир нэшээ. За, нүдний тэнэ айл өнг. Хар өнг тавина. Хар өнг тавихын тулд хавцаа ярьж байна. Доошоо гоёлдох байхгүй юу? Тийм учраас саяны цагаан пудрээрээ цагаан пудрээрээ энэ багшаа. Хавцаа яаж байна? Хөөе, хавцааны яваад ингэ нэхвэрлээ. Гинэ. За, эндээс авах. Хөөх шиндэг ингээд бүр ингээд шавчих заяа. Дараа нь хар тэн унгангуут нь гөнгөт цугамчтай багшаа. Бол харлаас. За миний ара ингэ зүгээр л да. Ай. За болчихжээ. За ер нь одоо нүдийн хаалга нүдийн хонхоолгоно. Нүдийн хонхоолханд бол ийм байна. Ямар амар нүдийн уух. Одоо юу? Уусгалт юм багчаа. Аа шүү. Нүд хонхоолох жоох өвдөг багш шүү. Жоох тус гарн тэгэл болох шүү. За. Та энэ хоёр биеийн лүгэ бараг. Төсөөлөг амар явталтай өгш. Чи өө юу аа. Нарийнхан байвлын доогор нь бас ингэж явах юм байна. Нарийнхан гэж одоо энэ юм. Тэг юм ингээд нүдтэй доогор яваад. Чимээг ингэ нүдтэй ингэ зураас болгочих. Чи нэг л тийм. Тэш харж. Чи юу? Йоо. Аа зүйтэй. За. Чи нэг тийм одоо энэ хуумгаа нэг. Хүүе төсөө үйлээ дээш тэ болоо энэ солио башаа. Юу бодож таах уу? Төсөө чи нэг тийм жонгос нэг юм огтч. Хүүе төсөө үйлээ дээх юм. Нүдрөө юм ороод байгаа юм шиг байна. За би контор тахтай төсөө чи юу үстэй? Юу? Жүжигчин мэдлээд өгсөн ч тээ. Тийм тэгээд нөө одоо чи нүх чадраа гарах тавь шүү дээ. Жүжигчин мэдлээд өгч байгаа юм бодлоо сурцлах хэвчээ доо. Харин тийм. Жижигчэн биш л юм биш үү? Аа. Аа зүйтэй. Зүгээр харсан чинь. Маш чанд зузаалаад өгөө. Хөрхөн хөнгөн тим. Хөрхөн. Энэ жампонс авч ирээд шүү дээ. Жампонс. Аа. Ингиж яваад байгаа юм уу? За зүйтэй зүйтэй. Дахиад жоохон гой уусгаад өгөө. Йоо яаж ч зүгээр. Сэглээ ажиллаад. Багшаа багшаа саа саа саа. Мутны жижигчэн саа. Оо ямар заваа юм бэ? Чи бүр насаараа явж байгаа. Насаараа яг нэг насаараа явах юм. Яа тай цаасан. Минитэд дараачтэй. Минит нь өөр амир зав болсон. Мөөгөө өөрийгөө нэг л мэдгүй байんだ. Одоо юу явах гэдэг нөгөө нэг энд нэг цаашиг юм байсан бохгүй юу? Нүднийх энд нэг саашиг юм. А тийм тусаага тавина. Энэ нь харин минь саад. Йоо. Нарийнхан багсаар тавина шүү мэ. Ингээд. Заана, заан, заан. За, та одоо үсээ зү. Хаач үсдэж штэ. Юу л ойлоод байгаа юм бэ чи? Үсэг гэлээ. Яа хана. Гэлээ. Үсэхгүй юм ба штэ. Дэдлэх үсэх юм уусаа болж штэ. Ингээд татчих жаад ба ингээд гөлөлөч. Хөө энэ бүр нэг насаараа нэг нарийн боо гэсэн агааш. Юу мэнд мэрхэн мандраа. Хөө. Яа. Нэг тийм хөнгө явдалтай. Тэ бичи. Наярта. Зүгээр л нэг юм. Тосхны хөнгө явдалтай. Хот юм шүү. Тосхны нэг тийм мэдэр нэг аваага өгдөө шүү. Гүр. Сони туй. Яа, нэшэлтэ. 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 Ой, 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 ой. Ни тасан дээр тийгээд дайрж авсан тийм жолооч байсан. Тос тасан дээр тийг нилээ ярих уу гэдэг. Жохон жагри үзтээ. Нэшэлтэ. Шинэ шарта. Эний дэрэгтэй. Яах юм бэ? Бас хүний л амьдралтай чи бас үгүй юм уу? Яа надад амьдрал шаарда. Чи урал гэж юм бэлгтэй. Ямар зам? Харита. Мингийг бол баран нэг өгстэй минг зурсан юм шүү баран нэг том. Энэ хамгийн зөв олчлаа. Йоо.
Яна, би бүр дагната нэлээд санаа завчлаа. Миний бүтээ яа. Дагна яана. Яна дагна. Одоо бодлоо. Дагныг тааруулж болохгүй байна. Чи поз авчих. Дагна ер нь нүрэ бодоод имич юм бэ. А за тэгэд анга. Аа. Йоо яа. Зош тоочсон. Яг ангаахгүй ингээ гоё инээ заяо. Тэгээ онголчихарай. Одоо чамайг наа аюу чинь танихгүй дээ. Юу ой төвшэй гаргаар бүр. Алаарын миний iPad намайг танихгүй шүү. Үгүй чи танихгүй наа. За. Йоо. Най. Аа нуттан нэг. Гэтэ юм найх хэвчээ авсан байна. Нут нь ингээ жоохон анжаа шиг ингээс хахс хахс ингээ биш биш. Ингээ даша даша даша. А хараа шүдэ ингээ хараа. Дээдлэг шид гараад аа. Түшө түшө харцаа юм. Аа. Оо яг оо яг. Та энэ түшөгийн зураг тэрээ надаа. За. За одоо мөгий. За мөгий яг яг одоо чи дуурай шүү. Ингээ шүү. Харцаа гоё болгоод эргүү доош. Аа яг яг. Жохон жохон дэж. Аа яг. Юу. Тэр чинь зуртан харцаа. Энд энэ цаас ийш авах юм. Бүгд та энэ миний мейк апны энэ мөг ингэр. О яг яг яг. Окей, нүдэ томруул шүү дээ. Нүдэ томруулаарай. Маш яах юм бэ? Маш толгоогоо маш эргүүл. Аа. Нүдэ томсгоод. Тайра баксиг одоо тэгэхээр жоохон юу байна? Тарган байна. Нүүр арай тарган байгаа. Энэ хэр сормос дүүсэн бол бүр солихгүй юу? Дааж минут нарай л багтаж байгаа. Йоо йоо чи чи бүр бүр супер заяа. Йоо арай харах уу эцйн дүнгээ. Одоо болно бол. За. За нэг хамтлах болч. За хамтлах болч. Хоёр балаа авгаа юу. Яг энэ байшла бариад дээ арт нь фон тэр юу ороод. За тий. Ингээ чи ингээ өгөөгөө бишээ наанаас өгсөч. За. Йоо исто өгтлээ нэлээ. Төшөө гард. Бүрд ит юм. Залтай нэг юм агуулч удаад штэ. Яг нэг юм. Хөрийг харахгүй. Хай төшөө төшөө. Төшөө. Яг наана. Битэнийх уршлаарай наана. Дошл, жоохон дошл. Жоохон дошл. За. Одоо. Оо яг. Пах нэг зү. Оо ажлааш. Балай хүү амтх гулхтаа сурцаа агуулч удаад. Яг нэг тийм хөлхний агуулттай л амар атлаа. Үйн дээр илүү гойхсан байна. Наад руу чи гойхч. Энэ байгаар навч амгууд. Хөө тэрнээс гадна юу юм шүү? Аа хамт. Оо за. За. Энийг ирээ. Тоц аваарай гэж. Хизээч би ийм авгаадлаа битэхгүй. Аа гэд нэг үтгээр. За. За. Мог юм басаарай. Яг тэрэндээ ойртож байгаа. Нүдэ томруулаа шүү дээ. Нүдэ томруулаа поз авъя. Үснэ өөр. За энэ камер дээр. Аа за. Аа. Тэр орос яа гэж тагаад ингэв. Аа. Баярлалаа. Нөтрөрт.